Одоо нэртэй яриад байгаа юм танд юм уу? Мэдгүй мэдгүй. Би та нартай яриад байна. Дугуй очих тхүү жоохон. Наашта. Хөөе нөгөө дарваасан юм чи хүрээд ирлээ. Яах ч юм бол Яасан гэдэг юм бэ? Үгүй амрах гэж ирчээд бар караоке байгаа юм шиг орилгол болчих гэж штэ. Биш. Энэ нөгөө түргэн хиллэг хэлээддэг үг мөн үү? Мөн үү? Биш үү. Мөн биш үү. Өш, би чамд хэдэн түргэн хиллэг хэлье заяа. За манайхаа сонсч заяа. Чавган цэгүү чамдал часарган дээрээ часарганчлуул часарганчлаараа часарганчлахгүй бүү часарганчлаараа. За байж байж манайхаа байж. Дахиад нэг хэлье заяа. Халуун говийн улан халуун гулан халуун дулаанд улам хурдан хурдлаа. За байж нэг үг орлоо. Зав чөлөөгөө ширээнээс авахурч сахилгагүй хитэн сайхан найз нартайгаа сэтгэл зэрэг сэржим өрөг сэтгэлийнхээ үгийг ярилцаж нарс модны дор нарийн суух нь одоо зугаалга үстэ. Хөөе залуучтай байж тхүү түр хүлээж. Зүгээр хөтөд зүгээр тайван байж. Би чам тандаад нэг хитүү хэлж тхүү. Буруугч нэг шаардлагад харшин тэмцэлдэж хагардаж уралдаж байгаа өрөмний хүчийг өөр харин өөрөөсөө бусдыг бодлого өөдгөн муухай сэтгэл үлчирхэн тэнэг бодлоор хундаг дарсандаа хүлчүүхэлгүй бүрэн бүлээн эх орныхоо элэг нэгт эрхэм ахан дүүстэй хүндэтгэлтэй хандаж чимээ шууган гаргалгүй аялын 10 алтан дүрмээс дахиж хариуцлагатай аялахгүй бол би биш унган байгаль уул усны эзэд урд хончин баг аялагчид чамаас хариуцлага нэхэ шүү. Яа! Огтоо зүг бистэ. Чи ямар чанга нэгт. За уучлаарай охтуудаа сайхан амарцгаарай. За уучлаарай. Жог чимээг байцгаая. Байгаль энэ тэргуунд. Ирлээ, явлаа, цэвэр. Хариуцлагатай аялцгаая.